За борхон доорт борхонтай дотн амдрахвыг хичээлдэв тавтай морил тэгэхээр угтаа хичээл маань 8 хичээлээс бүрдэж байгаа л да гэхдээ сүлчийн энэ зарчмыг хэлэхгүйгээр хичээлээ дуусгах чадахгүй мэдээж бусдаас арай богинохан л байна л да би энэ сэдвгийг өөр нэгэн хичээл дээр дэлгэрэнгүй заасан энэ тухайгаа сүлт хили гэхдээ нэг зүйлийг хэле би 40 од жил үйлчлж яваа хүн тэгээд угник маш их ярдг төхөйн би даруугаар бурхнаас өннө голоос имэж явдагч бурхны оршихвыд орж чадахгүй зөрчилдөж яваа хүмүүстэй зөндөө уулзаж явсан энэ зөрчлийнхэн жинхэнэ шалтгаан юу вэ тэгэхээр сүлийнхэн энэ хичээлэр бүгдээрээ тэм хүмүүс яагаад бурхны оршихвыд орж чадахгүй байдгийг тайлбарлаж өгөө энэ тухай еврей арвин 1823 дээр хэлжээ иймд ахтунра этгэл Эр зөрөг байгаа тул цосаар, болх, газарт, эдхил, эр зөрөг гэдэг үгийг анхаараарай. Есүсийн цуссаар махабд болох хүшхөөрөө дамжуулан түүний нээсэн шин амьд замаар ариун газарт нэвтрэн орох итгэл эр зөрөг байгаа тул амьд замаар ариун газарт нэвтрэн орох итгэл эр зөрөг байгаа тул бид алитхагийн тухай өмнө ярьсан тийм үе итгэлийн дүүрэн батлагаатай үнэн зүрхээр ойртон очицхой. Учир нь амлагч нь идэхмжэт. Тэгэхэр бидэнд дутагдаад байгаа төлхөр нь итгэлийн дүүрэн батлагаач. Тэгэхэр энэ шүү. Би нэг зүйлийг хэлмээр байна. Бидэнд ариунаас ариун газар руу орох чадвар нь би. Ариунаас ариун газар гэж хаа нэв? Тэгэхэр итгэгчдийн тунд нэг ийм том асуудал байдаг л да. Бид залбирахдаа Өрөөгө хідэн тэр бүм миллийн зайтай байгаа сентийн өрөө рүү орж байгаагаар төсөөлдөг. Гэхдэвш өгөх шүү. Есүсийг загалмайдэр хадуулхад сүм хишг тэр үед бурхан сүмд орчдөг байсан тийм үү? Эхлээд асар сүмд орчдөг байсан. Дараа нь Соломон сүм барьсан. Тэр сүмыг Вавилоны даргаллын дараа сэргэн засварлах шаардлагатай болсон байдаг. Ямар ч байсан сүм л бурханы оршихуйн газар байсан. Тэгээд Есүсийг сүнсээ гаргахд Сүм хий чиг дээрээсээ доош цоо урагцсан. Ариун газрыг ариунаас ариун газараас тусгаарлагдсан хөшөг. Ариунаас ариун газарт гэрэний авдар далавчт хөрөө бууд байдаг байсан. Бас бурхан өөрийн биеэр оршдог байсан. Окей. Сүм хий чиг дээрээсээ доош цоологдсон учраас бурхан өөрөө цоолсон учраас тэр юм. Унни кун хийгээгүй. Бурхан хэлсэн. Учир нь Бурхан би хүний гараар босгогдсон энэ байгуулламаас цоошин сүм рүү нүүлээ гэж хэлсэн. Тэр цоошин сүм нь дахин төрсөн итгэгч гэдэг сүм байв. Тэгэхэр бүгдээрээ залбирхтаа. Сүм энэ дэ байгаа Аронус Аронен энд байга гэдгийг ухаарх хэрэгтэй. Тимээс залбирахдаа өөрийгөө хідэн тэрбум милийн цаанд байгаа сентийн өрөөрөө нэвтэрч байгаагаар төсөөлөхөө болох хэрэгтэй. Тэгэхэр намайг буруугаар битгий ойлгорой. Би биднийг сая сая милийн цаанд байгаа сентийн өрөөрөө нэвтрэх зөвшөөрөлтэй болсон гэж хэлсэн. Гэхдээ та бид сүнс дотор нэгэн зэрэг олон зүйлийг гүйцэлдүүлж чаддаг санаарай ингиж хэлэхэр итгэгчнэр нин төрөнд өг яна би өөрийгөө тэр санти өрөнд нэвтэрчугаар төсөөлч чадахгүй гэж боддог. Гэхдээ тэнд даруунаас харуун газар байгаа учраас бид төсөөлч сурах хэрэгтэй. Ариун сүнс тэнд байгаа. Есүс өрийгөө таны дотор бгөөд дээр байна гэж хэлсник санажин оо. Өөрөөр хэлбэл Есүс бидний дотор байна. Тэгэхэр бид чинь сүм байхан тийм үү? Тэгэхэр Иебрэл 11:6 дээр ингэж хэлжээ. Итгэлгүүгэр таалагдан гэдэг боломжгүй юм өчрөн бурханд ойртон буй нь тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгчтад тэр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой библийг ингэж хэлжээ тэгэхээр олон хүний өнгөрүүлдэг тэр бүтцэн итгэл ажээ этгэлгүйгээр бурханд таалагдах боломжгүй. Итгэлийн тухай яриахаар хүмүүс яагаад дурггүй байдгийг би мэдхгүй. Гэхдээ би лав бурханд таалагдахыг хүсдэг. Харин этгэлгүйгээр бурханд таалагдах боломжгүйг би бэлхелдэг. Аль болох их хэмжээний этгээлтэй байхыг би хүссэн, тийм үү? Таач бас тэгж баддаг баха. Тэгэхээр би залуу их хөгч байсан үее хизээч мортохгүй. Эзэн дэтгээд 2 жил болж байсан бах. Коллежийн оюутан байла. Оюутнууд яадаг үлээ? Унтах дуртай байдаг. Өглөөний 8 гэхэд ид унтчил байдаг тийм үү Тэгтэл нэг шүн ид сайхан унтж байснаа гинэт орон дээрээ год хийтэл усрээд сууччихвүлээ Зүгээрч нэг суугаагүй харин би итгэх хүний хайж байна гэж хашгирсаар босоод суучхсан Тэгээд юу болох нь ин вэ л гэж бодсон Хамг би маань хөлөрч гсэн Орон дээр маань ч шалбаа орчсон байсан. Электрон цагаар харттал үүрийн дөрв болж байсан. Тэгэд би гэрлээ асаагаад сайн надар бурхан ярьжээ гэж бодсон. Тэгснэ шил тэнийг юм боддож үлээ. Бурхан ягаад арай чаахан нариим хилээг юм бол бурхан итгэх хүний хайдгийг хэн болгоно л мэднэ гэж. Тэгснэ гэрлээ унтраагаад унтаад өгс. Манга шүглэн сүнс дотроо би итгэх хүнийг л хайж байна гэдэг үгийг ахин дахин сонссоор л өссөн. Би итгэх хүнийг л хайж байна, би итгэх хүнийг л хайж байна гэдэл. Тэгээд Башингийн хаан зөгсоол дээр машина зөгсонго хэлсэн үгэ би хизээж мартахгүй. Энд чин нарийн үг өгөж өгсө. Тэгээд сайн мэдэн дээр Есүс ямар хүмүүс хамгийн ихэр гашууд болдог гэснийг хэрэгцүүлж эхэлсэн. Тэгэхэр зүгээр уурийг хүргэсэн тухайн яриагүй шүү. Фарисеучуд энэ зүй усиг ортолдог байсан шттэ. Би Есүсийг чухам гашууд болсон хүмүүсийн талаар ярьж байна. Есүсийг хилээд байгаагаа хийн гэдэгт нь итгэхгүй байгаа хүмүүсийн талаар. Нөгөө тэгээр сайн мэдээнд да ямар хүмүүс Есүсийг хамгийн ихэр баярлуулдаг байлаа. Есүсийг хилээд байгаагаа хийн гэдэгт итгэдэг хүмүүс. Есүс дагалдагч нарын харилцаг үзүүл. Дараах үгс байнга давтагдж байдаг. Таач бас эндээс гашуудлыг мэдрэх баха. Маттай 6-гийн 30-дэр өчүүхэн ихтгэлтэй юм бэ гэсэн. Есүс өөрийнхөө багийнханд ингэж хэлсэн юм шүү. Мата 8:25 Тэд ирж төвнөйг сэрээгээд эцээн авраж бит сүүрлэгэхтэн Есүс тэдэнд "Юунд айцхана вэ? өчүүхэн ихтгэлт нүдэг" гэд тэр босч салхи болоод нуурыг зандэрчээ. Мата 14:31 Есүс тэр дарыг гар сонгон түүнийг зуурч өчүүхэн ихтгэлтэн бинэ чи юунд эргэлзэв гэлээ. Мата 16:8 дээр би сайн мэдрэм бусад домроо юурс хараг үзэх юм Мата дээрэл эргэлдэж байна шүү. Есүс үнэг митэд өч хүхэн ихтгэлтнүүд ээ. Та нар юунд талахгүй байгаага дундаа эргцүүлэн ярь нь вэ? Есүс өч хүхэн ихтгэлтэй гэж хэлэхдээ харуулсан гашуудж байгаа сэтгэлнээ танд мэдрэгдэж байна уу? Матта 17-гийн 17-г сонсно. Есүс ихтэлгүй завхарсан үеийн хээн хэдий хүртэл би танартай хамт байх юм бэ? Хэдий хүртэл би та нарыг төвчх юм бэ? бэ. Түүнийг надад аваад төр гэдэг Есүс түүнийг зандарсанд чөтгөр түүнээс гарч хүү тэр мөчид эдэгрэв. Тэгтэл шавь нар нь Есүстэр амьдлан ирж бид яагаад түүнийг хөөнгө гаргаж чадсангүй вэ гэж асуусанд Есүс зүгээр л таа нарын этгэл өч хөөхөн байна л гэж хариулжээ. Бид Есүст эргэлзэхтээ түүний ёст чанарт эргэлздэг. Үүнийг мэтэ даваарэ. Есүс хин ёст чанарт эргэлздэг. Бурхан үнэхээр ингэж хэлэх гисэн болов? Бурхан надад яг хийж өгөх юм болов? Тэгээд бурхны ёст чанарт эргэлцэх нь тун ноцтой хэрэг юм. Одоо миний хэлэх үг тун чухал учраас би чэ даваарэ. Бурхан бидний хэрэгцээнд хариулдаггүй. Үүнийг би чэ даваарэ. Бурхан бидний хэрэгцээнд хариулдаггүй. Харин бидний итгэлд хариулдаг. Би үүнийг баталж чадна. Сайн мэдэнээс хоёрхан жишээ татаад батлаад өгье. Библийн Луук 5 дугаар бүлэг дээр Есүс баахан өдрөгчнөр цуглсан нэгэн айлд сургаал заадаг. Тэгтэл эдгэлтийн төлөө эзний хүч түүнд өгөгдсөн байв гэж. Тэхэр хэнийг эдгэх хүч вэ? Тэнд байсан олны гэдгэх хүч. Тэнд магадгүй хідэнцэн фарисай, хойлын багш нар Есүсийг сонсоод сууж байсан байх. Гэтэл Библи өөрөө тэднийг эдгэх эдгэлтийн хүч өгөгдсөн байв гэснэ нь тэр багш пасторудад эдгэрэл хэрэгтэй байсныг л илтгэж байгаа боссоо. Яагаад гэвэл бурхын юугч дэмий үрлэгддэггүй. Тэхэр эдгэх хүч нь байсан гэдгэн тэнд эдгэрэх яста хүмүүс байсан л гэсэн үг. Тэгэж тэгэ өрийнхөө туршилагаас жишээлэх юм бол хідэнцэн хүн дундаас эдгэрэх шаардлагатай төрөх эж 6 зургаагаас 12 хүн байдаг. Гэхдээ нэгэнчэ эдгрээгүй гэд боддог. Гэтэл тэр үеэр хэсэг эрчүүд нэгэн дамнуурхат хевтрийн хүнийг дамжилсаар ирсэн ч тэр айл руу нэвтрэх аргагүй байсан тул дээвэр дээр нь гараад нөгөө хүний өлсөр доош нь буулгасан байдаг. Итгэлийг нь харсан Есүс би чамд хэлэ. Бос дэвсгрээ аваад гертэ харгэв. Тэр даруй тэр тэдний өмнө босоод хөвтөж байсан юм авч Бурхныг алдаршуулсаар герийн зүг явжээ. Тэд бүгд тэрэ гайхан цочирдж Бурхныг алдаршуулж бид өнөөдөр мөн ч хачи мүзлэ гэсхийн бүгд айдаст автсан байлаа. Тэгэхээр өдөрдөгч нар хевтрийн хүнийг эдгэрэт гараад явахыг нь харснаас биш өөрөөсөө эдгэрээгүү ажээ яагаад тэрвэ яагаад гэвэл бурхан бидний хэрэгцээнд хариулдаггүй итгэлд хариулдаг хевтрийн хүн түүнийг авчирсан ирчүүдэд байсан эдгэрлийн ихтэл удирдагч нарт байгааг мессенжер эксиг танилцуулж байна цааш шинэхэн материал видео цавуухийн сан зомби видео лизар биврийн дагалдагч бидгэлин бүрэн дижитал номын сан видео зураг аудионом цихим ном Багны хэмжээний кино Библ. Тайн санг 120 гаруй хил дээр бүх төрлийн хэрэгсэл дээр өн төлбөлгүй хэрэглэх боломжтой. Газар газрын хүмүүрийг дагалдагч болгох материал. MessengerX-с ком руу орох юм уу? API-г татаж авч хэрэгэлнөө. Фойник гаралтай Грек хүүхний түүх байна. Тэрээр Есүс төр ирсэн. Есүс дотор амарчвэж. Хүүхэн орж ирээд охин минь том муу байна. Миний охиныг эдгээж өгөөч гэдэг. Есүс ч юм хэлээгүй. Хүүхэн гойсарил, Есүс ч дуугарал байсаар. Эцэснэ хүүхэнд хандан хүүхээн Би яг Библиэс нь уншиж өгье. Үүнийг сонсоорой. Эхлээд хүүхдүүдэд цадга. Учир нь хүүхдүүдийн талхыг авч ногтод хайх нь сайн биш гэж хэлжээ. Есүс хүүхнийг шууд нохоё гэж. Ойлгож байна уу? Маш харгасгаа зүйтэй. Гэхдээ үгүй юм. Есүс хүний итгэлийг Хэрхэн өдөө хатах мэднэ. Окей. Okay? Есүс хат орхагүй. Есүс түнд хайртай. Төвний төлөө амиа өгсөн, амиа зэрүүлсэн. Есүс зүгээр л тэр хүүхний итгэлийг нь сідрэх гэж байсна тэр. Тэгтэл хүүхэн ингэж хэлсэн. Тэр эмэгтэй түнд, "Тийм ээ дээ, гівч ширээ дөр байгаа ногтж хүүхдүүдийн өрөөлснэгэддэг шүү дээ" гэж хариулв. Тэгтэл Есүс юу гэсэнийг үзэнө. Есүс эмэгтэй, "Этгэлч нагу юм, хүссэнээр чинь болох гэхэд охнонд тэр цагт эдгэрч" Йесус хоёр хүнийг л авуугаа этгээлтэй химээ сайншаасан байдг нь хоёулаа еврей биш гадаад хүмүүс байдг нь гайхмаар. Тэд грек хүүхэн, ромын зоотын дарга хоёр юм. Йесус эмгхтээ этгэлч нагу юм хүсснэр чинь болог гэхэд охины тэр цагт эдгэрчээ. Маттай 15:28 шүү. Хүүхэн хэрэгцээ байсан ч Йесус хэрэгцээнд нь хариулаагүй. Тэгэхэр хаанчлын мох юм яг л ийм зарчмаар ажилдаг. Иймээс л Библик итгэлийн үг гэдэг. Бурхны хэлсэн зүйлд зүгээр л итгэснээр бурхны хангамжийг хүлээж авдаг. Итгэл нь бурхан минь та үг шиг сайн. Та хийнэ гэж хэлснээ хийнэ. Би харахаас ч өмнө итгэж байна гэдэг. Тэгэхээр би дүүнийг бас бурхны оршихуйд орох гэж орчлуулж боллоо. Би өөрөө ч бас олон жил энэ алдааг гаргасан учраас бурхны уршихад орж чадахгүй их зөрчилдсэм. Өнгөрсөн жил гэхэд би өдрөт тутмын зориглог тавьсан байлаа. Юув гэхээр би бурхнаас ямар нэгэн юм гойхсаа мэн заавал бурхны уршихад орж байж лгүй гэж өөртөө шийдсэн юм л да. Тэгээд өнгөрсөн жил өдр бүр залбирсан. Үнэхээр гайхамшигтай жил байсан. Ямар байсныг би ярьж үгүй л дөө. Уахта, хуиг, гэж, Ху, би залуу үйлчлэгч байхдаа, залбирхта. Бурхан өөрийнхөө норшихыг үзүүлнэ байгаа л гэж найддаг байлаа. Тэгтэл нэг өдөр Бурхан надтай ярьснаа миний амьдралыг мөнхөд өөрчилсөн юм. Бурхан надад Хөө минь, би чамд над руу ойртвол би чам руу ойртно гэж хэлээгүү билүүлэх лээ. Миж, тийм ээ, та хэлсэн л гээв. Бурхан би чамд над руу ойртвол магадгүй тэр өдөр чинь Би чам руу ойрточ мэд хийм гэж хэллүүл гэж юм. Би ч үгүй та тагиж хэлээгүй л гэлээ. Бурхан би чамд над руу ойртовол би чам руу ойртоно гэж хэлсэн бидтэй гэхээр нь би ч яг тийм л гэлээ. Тэгсэн бурхан миний оршихууд орхон яаж ч магадгүй бүрхэг үйл явдал биш юм. Би чамд над руу ойртовол би чам руу ойртоно гэж амласан гэж хэлсэн. Ойлгож гин үү? Гайхамшигтай биш үү? Энэ үг намайг бүрэн өржүүлсэн. Тэгэд би залбирхтаа бүрэн ихтгэлтэй орж ирдэг болсон юм гордох юм уу найдаж биш харин сонсоор харин бурхантай уулзна гэдэгтээ хамаг зүрхээрээ итгэдэг болсон тэгэдэж итгэсний минь дагуул болдук тэгэд би залуу үйлчлэгч байхдаа бурхныг хүмүүст хүрээсэ гэж найдацаар тайзан дээр цогцдог байла Олонч бүтэн сайн өдрөөр олонч конференц дээр ингэсэн дээ. Тэгээд нэг өдөр залбирч байтал бурхан хөөмэнэ. Чи яагаад намайг хүмүүст хүрээсэ гэж найдан вэ? Яагаад итгэхгүй байгаа юм бэ? Үүгээрээ чи үнэн дээр миний үйл хэрэгт садаа учруулж байд. Яагаад гэвэл би чамаг тэр цоглоон дээрх үйлчлэх чир томилсон байтал чи хүмүүсийн амьдралд үйлдэх гэсэн ажилд минь хориг болоод байна гэж хэлсэн юм. Бич ээ яана л гэд явьчихсэн. Тэгэхээр одоо би тайзан дээр гарахдаа бурханы уршиг ирнэ гэдгийг мэддэг болсон. Эн чин итгэл өөр төйтгөх ихтгэл биш харин түүний хэлсэн үгд итгэх итгэл эльж павл та нарыг сүнсээр хангаж та нарын дунд гайхамшгийг үйлдтэг тэрээр үгнэг хуйлийн үйлсээр үйлдтгүү эсвэл сонссноо итгэснээр чинь үйлдтгүү гэж хэлсэн тиймээс л олон хүн ариун сүнсний оршихвыг хүлээж авах гис зүдэрдэг байв итгэлээр асуудггүй зүгээр л горддож найддаг уухраас тэр тиймээс л хүмүүс бурхнаас хүлээж авдаггүй итгэдэггүй найддаг учраас тэр бурхны оршиг уйд нэвтэрхэхэд бурхан танаар даач гнахгүй танаар наадахгүй над руу ойртол до би чам руу ойртож магадгүй юм гэж тоглодггүй тэм юм байхгүй учраас зоригтой хурчоч ганцаараа залбирхтаа байна уу машинаа явж байхтаа байна уу осындорж байхтаа байна уу цөлд байна уу барилгын талбаа дээрэ байна уу хамаагүй бурхан руу очихто бурхан уг веб бийлүүлдгийг мэдэрээ. Бурхан таныг өгдөн итгэхээсэ гэж хүсдэг. Тэгээд та итгэхтэй түүнээс хүлээж авдаг. Дистрал нь эхлээд итгэхэн дараа нь хүлээж авна. Хүлээж аваад итгэх биш шүү. Хаанчлал ингэж л ажилддаг. Өөр нэгэн практик зөвлөгөө үгүй. Заримдаа бурханы оршиход орохдоо дуулах ёстой юм шиг санагддаг. Тэгвэл заримдаа зүгээр л чимээгүй бишрэн зөгсөх ёстой үеч байдаг. Заримдаа бурхны тусламжтайгаар дайсантай үйлцдэг. Тэгэд би ариун сүнсээ би миний нөхцөл байдлыг сэрж байгаа дарамтаас чөлөөлөгдөх хэрэгтэй байна гэдэг. Үүнийг айлгэр өрсөлч болмоор. Жишээ нь танайроо дээрэмчид нэвтрэх гээд хаалга уудыг чинь эвдэж байна гэдэг гэтэл хүүч нь гүйж ирээд ааваа та хамгийн мундаг ав. Би танд хайртай гэд өнгөл. Би лав хийнэ гэж хүрүүг хараад хүү мэн чи чинь яаж вэ наа? Яаж вэ наа? Тэр цохиурыг аваад ээж охин дүү нарыг хамгаал гэж хэлэх байсан. Тим нөхцөлд өвнэс өөр яах вүлээ. Тэгтэл нэг өдөр танайхан хачин сайхан амар тайван байцгаж үедэл хүүч нь цохиур барж хурж ирсэнэ. Ааваа тэдний галаад өгий гэвэл яах вэ? Та хүмүүс чи яаж yanaл гээг юм зү тэ Тимэс харилцааны хац уйлдрыг мэдэх нь тун чухал шүү би гэргийгээ 40 жил амьдрахтаа нэг зүйлийг сурсан гэргийгээ өглөө сэрэхтэн уншдаг болсон гэхүү заримдаа их л баяр баясгалантай сэрнэ заримдаа орон зай хэрэгтэй байганы мэдрэгдэг учраас чайхан цайтай зүгээр л хажууданд чимээгүй сууж байснаар дээр байдаг Заримда лиза сэрэл их гүн гүн юмс ярьж эхэлдэг. Үүн дэ айл бид чинь бурхны дүр төрхөөр бүтээгдсэн. Тэгэд энэ олон янзын ааш хавирт ханас авсан гэж бодож байна. Бурхнаас аль биш үү? Гэхдээ мэдээж бурхан хүн шиг ааш хавиртай захирагдаг гэсэн үг биш шүү. Зүгээр л заримдаа бурхан ууралдаг. Заримдаа бидний төлөө баярлаж бүжгэлдэг. Тимээс би ганц ара залбирахта сүнсний зам байдлыг мэдрэх хэрэгтэй гэсэн үг. Эрэн сүнс тулгалдах цаг гэж байна уу? Тэгвэл шууд туллд. Эсвэл зүгээр л биширч хүндэтгэх цаг гэж байна уу? Юу нь бол нэг имерхүүл янзээр өрнөдөг. Чимээгүй байж хүндэтгэх цаг гэвэл би түүнийг л хийх болно. Би зүрхээ чаганддаг. Учир нь бурхан бидний зүрхэнд үн мөнхнөллийг суулгасан. Сүнсээ зүрхэнд маань суулгасан. Бивэл биднийг яаж залбирахаа мэддэггүйч? Сүнс бидэнд тусалдаг гэдэг. Гэхдээ мэрхэн хүмүүс залбирахда хамгийн түрүүнд ариун сүнсээ аавд ман өнөөдөр юу хэрэгтэй байгааг таниулж туслаач гэж хэлдэг. Бурхан хэрэгцээ байдаг гэчү. Бурхан хүмүүсийнхээ хэрэгцээг өөрийн мэд uitzдэг учраас бурхан танаар гажигдалд байгаа хүмүүсихэд лөө залбирахыг хүсдэг. Тэдний төлөө зуучлалын залбираасаа гэж хүсдэг. Би нэг зүйлийг хэле. Энэ бүхэн чинь харилцаа шүү дээ. Суурын эзнээс имэхүй даруу байдал. Бурхан дээр чин зүрхээр итгэлээр итгэлийн бүрэн баталгаагаар ирэх. Гэхдээ бас мэдрэг байх тухайн үед ариун сүнс ямар зам байдльтай байгааг бидний сэтгэл мэдрэмжийн оюун мэддэг мэдрэгвэ эн чин харилцаа гэдгийг сань би биетэйгэ харилцах бурхантай нэг замаар хүмүүстэй өөр замаар харилцахгүй тийм биш бид чинь бурханы төр төрхөөр бүтээгдсэн бурхан бидэнд гэрэлд гэр бүл зэрэг харилцааг өгсөн нь өөртөөгөө болоод өөрийнхөө гэр бүлтэй харилцахт л сврагхийн төлөө байдаг. бурханд ойртохтон. Тэгвэл тэр та нарт ойртоно. Энэ хэвэл та бүхэнд таалагдсан байхаа. Messenger-ийг хэзээ танилцуулж байна? Цааш шинэхэн материал, видео цавгийн сан жио вибра, лиза вибрийн дагалдагч бэлтгэлин бүрэн дижитал номын сан. Видео зурагд, аудио ном, текстэн ном, бүгэн хүмжиний кино, библ. Тайн саг 120 гарууд хилдээр бүх төрлийн хэрэгсэлтэйг үн төлбөргүй хэрэглэх боломжтой. Газар газрын хүм бүрийг дагалдагч болгох материал, мессенжер хэсэгмрүү орох юм уу, айбиг татаж авч хэрэгэлнэ.